Тиймээс ингээд орчин суугаа газраа болон хаа ч явсан ингээд хогоо хаяхгүй, байгаль орчноо бохирдуулахгүй байгаасай л гэж би хүсдэг дээ. Зам талбай ингээд цэвэрхэн хог чороогүй сайхан байхад л одоо бидний бахархдаг юм тэр. Цэвэрхэн л байх л тэр одоо бид нар одоо өргөл болгон гараал хог юугаан тэгэл авчихад тэр цэвэрхэн байх л тэр бид нар чивгээр л бахархаж явдаг. За надыг хорхуу цээлэ гэдэг. 12 хүүхдийн дээрээс нь 10 дахь нь би. Ах дүү 12 лаатай дээрээс 10 доороо хоёр дүүтэй. Ам бэл тавлаа гурван охинтой. 89 онд бид нар хамт гэр бүл болоод би 86 онд 8 төгсөөд 86 оноос би 93 он хүртэл малчин байсан. Тэгээ мал заагаа тэгээд хүүхдүүд ингээд хичээл сургуульд ороод ингээд Улаан мордсон. Тэрнээс хойш байзаад одоо ингээд хот төгсөлтөө бол 10 жил ажиллаж байна. Өглөө одоо ингээд 8-аас ажилдаа ирээл нэрвээс одоо багаж мазаа хүлээж аваад тэгэл зам талбайн ажилд гарна да. Бид л тэгээд эмх тэрэг тагвал бай хогондоо явна. Замаа шүүлтэнд угаасаа бидний хийдэг ажил тэр нь шүү дээ. Тэгээд энэ дээр хэцүү нэг твшээс юм бол бид байхгүй. Бүгд л одоо энэ ажил хийгээд хогондоо явна, шороогоо шүүлдэн, цэцгээ тарина. Бүхэл одоо ямар ажил байна вэ бүгдийг бид нар тэгж хэцүү ядархан байхгүй. Хог ачах мацах тийм эрэгтэй эмэгтэй гэсэн байхгүй. Бидний бүгд л эмэгтэй ажилладаг эрэгтэй тэр яг ажлаа хийгээл явж байгаа. Тэгэл дунд дундаа тэгэл тугас наадаад тэгэл явж байгаа. Ядрах тийм үе бараг гардаггүй дөө. Энэ тэр одоо бараг нэг нутгийн нэгэн сайн таньдаг хоёр найз ингээд. Одоо энэ тэр нийлээд 10 жил ажиллаж байна. Ажилтан бол маш сайн, ажил сайн хийдэг. Тэгээ эмэгтэй хүн гэхэд бол яг бид нартай адилхан одоо энэ хог новш ямар байна бүгдийг ач хийдэг. Зам талбайд юу байна бүгдийг үлийн тас мас цогдог. Энэ ажилд бол маш гарамгай сайн зүтгэдэг. Ийм л хүн байгаа юм одоо тэгээд сайн шагнал авсан юм. Гэхдээ баяртай л хүлээж авлаа. Бид нар наашин цааш бол пижигнэл хэдүүлээ. Бид тавлан байсан тав нэм. За би саяхан одоо ингээд нэг эмэгтэйчүүдийн холбооноос одоо үйлчилгээний ажилтны төлөөс нэг шагнал авсандаа маш их баяртай байна. Ажиллаа давхар хариуцлагатай ажиллаж боловсруулалтын үйлсэд өөрийн оюун ухаан туршлагатай байшин ажиллаж байгаа. Тус байгууллагын шийдэх тэргүүний ажилчид юм аа. Монголынхаа бүх эмэгтэйчүүд болон хот тогчлолтой ажилладаг бүх эмэгтэйчүүддээ олон улсын мартын 8-ын мэнд хүргэе.